Хязгаарласан гэсний учир нь өмнө нь их тайвны өргөн чөлөөний автозам тэр чигээрээ дугаарын хязгаарлалттай байсан. Гэвч энэ нь иргэдэд чирэгдэл учруулж байсан төдийгүй цагийн хувьд өглөөний 7 цагаас оройн 22 цаг хүртэл байсан нь тээврийн эрхлэлийн жолооч нарт ажилтаарх үеэр ачаалал нэмэгддэг төвчрэл бий болгож байна гэсэн асуудлуудыг тавьж байсан юм. Тиймээс дугаарын хязгаарлалтын цагийн хуваарийг өглөөний 8 цагаас оройн 20 цаг, бүсчлэлийг өвлийн улирал буюу зуны улиралд ангилж 4-р сарын 15-аас 10-р сарын 15 хүртэл зуны хуваараар 10-р сарын 15-аас 4-р сарын 15 хүртэл өвлийн хуваарийн дагуу бүсчлэлийн хуваарлалд үргэлжлэхээр болсон. Тэгвэл өвлийн хуваарийн үед аль замаар зорчвол дугаарын хязгаарлалт гүйцэтгэхгүй байх талаар мэдээллийг одоо дэлгэрэнгүйгээр нь хүргье. Тэгэхээр 12-р сарын 15-ны өдрөөс эхлээд за дугаарыг хязгаарлалтанд бол тодорхой өөрчлөлт гарсан. За тодруулах юм бол за Сапорогийн уулзвараас чулуун авааны уулзвар хүртэл бол дугаарыг хязгаарлалт бол 1-ээс 5 дахь өдрүүдэд бол үйлчилж болно гэдгийг бол харж байна. За өмнө нь бол зуны хуваарийн үед геологийн төв лабораторийн уулзвараас чулуун авааны уулзвар хүртэл дугаарыг хязгаарлалт үйлчилдэг байсан бол за ийхүү бол 4-р сарын 15-ны өдөр хүртэл бол дугаарыг хязгаарлалт өвлийн хуваарийн шугамар явна. За мөн төвчлэн бас жолооч та бүхэн Ярамгийн гүүр хөтэй их сургуулийн улс их Тэнгэрийн ам гэсэн хаул дүүргийн хэсгүүдээр бол бас дугаарыг хязгаарлалт үйлчлэхгүй гэдгийг анхаарах шаардлагатай юм аа. Бүсчлийн үед болохоор баруун талын мөсөр болохоор Сапорогийн уулзвар хойшоо 32-ын тойрог Динжин мянга зүүн тишээгээ офцоор уршаага 120 мянгад орж байгаа. Энэ бүсчлэр дугаарыг хязгаарлалт өглөө 8-аас 28 цагийн хугацаанд залж байгаа. 12-р сарын 15-наас эхлэн улсын дугаарыг хязгаарлалтын бүсчил болон цагийн хуваарийн өөрчлөлт хэрэгжүүлж эхэлсэн. Одоогоор 1 сарын хугацаа өнгөрсөн ч жолооч нар өвлийн цагийн хуваар болон бүсчлэлийн хязгаарлалтын талаар төдийлөн сайн мэдэхгүй байна. Мэдэхгүй баг шүү. Аа, ер нь яа мэдэхгүй байна. Тэгээд телевизээр сайн үзэхгүй болохоор тэгээд юу Сапоро өртөл явна гэсэн шүү. Аха, сонгоор ханд үргэт байдаг болохоор. Төв зон ус бус газрууд л бод. 5 шараас ийш офцоор хөтлөөд байгаа. Мэдсэн. Энэ хаа уртлэр хүчилж байгааг нь хаагуур дугаар хязгаарлахгүй байгаа гэдэг юм шиг. Мэдгүй энэ Сапорогийн энэ хойтлын зам л ахаа урт нь Баянгол дүүрэг юм чи. Зарим тохиолдолд болохоор жолооч нар хязгаарлалттай дугаартай хүрд мэдсэн мөртлөө санаатаа зүрчдэг бас асуудал гарч байгаа. Энэ хязгаарлалт нь бүсчлэлийн хуваарийн дагуу 4-р сарын 15 хүртэл үргэлжлэнэ. Харин зуны хуваар шилжих үед хязгаарлалтын бүсч өөрчлөлт орж, дугаарын хязгаарлалт геологийн төв лабораториос инх тайвны өргөн чөлөөгөөр үргэлжилж, хууль сахиулгын их сургууль хүртэл дугаарын хязгаарлалт үргэлжлэнэ. Харин хойд хэсгээр 7 буудлын арын цагдаагийн пост дамдарж байгаас бэлх салдаг зам хүртэл. Харин урд замын хэсгээр хамуул дүүргийн нутаг дэвсгэрээр буюу Ярамгийн гүрнээс хөтэй аж ахуйн их сургуулийн уулзвар, их Тэнгэрийн ам хүртэл авт замууд тэлэх бодлогын дагуу дугаарын хязгаарлалттай байхаар болжээ.